аливаа гамшил эрсдлийг бид нар урдсан сэргийлэх тал дээр бас оруулж байгаа бидний хувь нэмрээ гэж бол харж байна. Бид Сэлэнгийн аймагт анх удаа гамшигын эрсдэл хүүхдийн нүдээр гэдэг хилцүүлгийг зохион байгууллаа. Хүүхдүүд өөрсдийнхөө нүдээр яг ямар эрсдэл, ямар гамшиг, ямар аюул бэрхшээлийг харж ийн тэрийг ингээд өөрийнхөө дуу хоолойг томчуудад хүргэх зорилгоор өнөөдрийн үйл ажиллагааг бид явуулж байгаа. Жил болгон ингээд зуны улиралд орхон гол сэлэн мөрөд ус мат үргэлж уярилдаг. Тийм улмаас нөгөө нэг мөрөнгийн далган задарч үер болох аюул эрсдэл маш их байдаг. Тэгээд бас тогны утас ил задгаа байдаг. Сургуулийн орчин талтаргаа уултаргаа үүсэх, зам дэврийн ослууд, гарц цомос зэрэг асуудлууд байгаа. Камерч байхгүй, гэрлгүй гудамд хүүхдүүд бид амар төвшүүртэй явдаг. Тэгэхээр гудам болгоно нэгээд сул эзэнгүү нохоонууд байдаг. Манай нутагч нь болохоор олон модтэй. Тийм болохоор галт өмөр гарах эрсдэл бол өндөр. Мөн бид нар аймгийн онцгой хуулийн газартай хамтран өсвөр залуучууд болон орон нутгийн иргэдэд зориулаад мазаалаа тамхи байгуулсан. Энэхүү тамхиар дамжуулаад өнгөрсөн 2 жилийн хугацаанд 23 мянган орон нутгийн иргэд хүүхдэн залуучууд энэхүү тамхиар суралцаж гамшигын үед ямар арга хэмжээ авах тухай мэдлэгийг олж авсан юм сайхан жишээ байна. Бид нар мөн онцгой хуулийн газартайгаа хамтран зарлан мэдээлэх төвийг бас байгуулад ажиллаж байгаа. Дэлхийн нийтээр хүүхдийг сургаж дадлагж явуулахаас илүү хүүхдүүдийн оролцоог нэмэгдүүлэх. За оролцоогоор нь өөрсдийнх нь одоо энэ гамшигын эрсдлийг бууруулах мөн одоо гамшигын үед өөрийгөө болон бусдыг авах арга ажиллагаанд нь өөрсдийнх нь оролцоог нэмэгдүүлж ингэж одоо сургаж дадлагж явуулах нь зүйтэй юм а гэдэг ийм одоо байр суурийг барьж байгаа учраас энэний төвчөө бол Сэлэнгийн аймагт одоо анх удаага энэ гамшигын эрсдлийг бууруулахад хүүхдүүдийн оролцоо дуу хоолой сэдвийн панел хилцүүлгийг зохион байгууллаа. Бид нар мөн цаашдаа яг энэхүү эхлүүлсэн ажлуудаа уламжлан хүүхдүүдийн дундах өсвөрийн аврагч клубыг идэвхжүүлэх, дуу хоолойгийн шийдвэр гаргаснаар хүрэхэд бид нараас нөлөөлөл ажиг өгүүлэн хийх болно. Энэ эрсдлийг ингээд бууруулах юм үр дүнтэй ажлуудыг зохион байгуулж, ер нь ингээл хүүхэд болгоны дуу хоолойг сонсоосаа гэж хүсэж байна. Гамшигын эрсдлийг бууруулахад хүүхдийн залуучуудын оролцоог нэмэгдүүлэх зорилгоор хүүхдүүдийн дунд өсвөрийн аврагч клубүүдийг байгуулан ажиллаж байна. Хүүхдүүдийн манд 2 өдрийн одоо хилцүүлгээс гарсан үр дүн санал хүсэлтийг бас өнөөдөр бас бид нар сонслоо. Маш олон асуудлууд байд юм байна. Хүүхдүүд өөрсдийнхөө энэ эрсдлийг өөрсдөө үнэлээд өөрсдөө одоо шийдвэр гаргаж төр хууль гэнэлтийн байгууллагууд одоо энэ боломжуудыг бас гаргаж биднийг одоо энэ эрүүл аюулгүй орчин амьдрах нөхцөл боломжоор хангаж өгөөч гэдэг энэ дуу хоолойг өөрсдийнхөө биеэр өнөөдөр ингэж танилцуулж байгаагаар бас энэ онцлог байна. Тэгэхээр одоо бид нар энэ хүүхдүүдийн дуу хоолойг өнөөдрийн энэ хилцүүлгээс гарч байгаа зөвлөмжтэйгөө нэгтгэхэд одоо мөн дараагийн шатны аймаг орон нутгийн удирдлагууд болон одоо аймгийн гамшигын эрсдлийг бууруулах орон нутгийн зөвлөлийн дарга иргэдийн урлагийн дарга одоо зөвлөлийн гишүүдтэй мөн одоо аймгийн онцгой комиссийн гишүүдтэй хүргээд эндээсээ гарч байгаа энэ санал хүсэлтийг хэрэгжүүлэх тал дээр одоо анхаарч ажиллах нь зүйтэй юм аа.